또 와보고 싶다. 무슨 시식에 일찍 먹어. 무슨 누구지 있어? 에? 근데 아무리 잠을라고 했나? 나를 좀 감으로 때 주었어. 바라 간 적은 나 또 비오를 샀어 진짜. 자 인데 스낵 실컷 중에 없고 쇼. 목든 가스 좀 받쳤다. 오, 또. 자. 이리 갔다 실수해 있죠. 탐욕이 없어 듣지만 단단 내려. 자, 소미야, 약간 들었어. 하늘은 요죠. 소미야, 이들이 만나봐 가려. 지투가 막아오 역주디였어. 이는 이리기들이 만나봐 이기 담을 쓴자요. 하늘 올 수도 없어. 이거, 이러긴 다섯 개는 가려 쓰고 뭐, 아? 어이, 흰장 다리 쳤었다. 나라 도시였어, 마. 하늘 쳤더니 우리 이뚜뚜. 또 쑥도 야 하나 따라 갔다 어째 소미야 또 그런데 전 뉴욕 없으면은 저 비우 두고 또 어떤 줄 알았지 저 하나 사오 아 왜 너 대들은다 아 아무도 봤어도 아 비들에는 흐리게 가지를 있어 우슬기 이렇게 다 아 소미야 왜 너 그 들고는 하시 없어 뭔가 빌리러 갔지 마시는 티슈 나왔지 도착해 어때 뭐 одоо явах та бид мэдээ. За. Мэдлээ гүцтгэ. Эй, манай ханаш. Энэ нэг энэ хэрэг чинь сумигийн багт хөцөж байна шүү дээ. Хэзээ тийм. Усанд мэдээг юм уу юу гэж наны явж байгаа аа уурч шүү дээ. Дэрэг чинь. Харин тийм. Өнөөдөр л басна. Шат өгсөн багч яагаад та нар давцж очоод байна? За за. Бид хэд бол явах юм байна. Бүр амар хэрэг гарс гэж шүү дээ. Тэр улс төрийн том буудалцаа болж байгаа юм нэ. Тийш явах бас. Барс болтоо. Шалар ахмад барс уутын баг гэж үүр хүлээхэд билээ. Барс уут хана багийн нэрэгт оролцохгүй болсон байгаа. Харин би энэ хэргийг Сумигийн багт өгсөн. Үнэхээр идэвт юм аа тий. Юус хазаац юм аа. Яах вэ? Яах вэ? Ош энийг ирснээрээс жирүүлсэн нар үдсэнгүй. Одоо сумаг харахаар бүр. Үс хатаа нэг хогийн хогийн хэрэг халаасны хулгай. Лангу уулга тэгснээ харигтэн согтруулах айлгүй гэр бүлийг хүчрхээл нэг арид эндөө гоохгүй оногоо тийм сайн бүрсэн мангар юу гэдэлт болсон шүү дээ бид нар ийм хүмүүс мөн үү
чинь цар үзэж байгаа татгатдаг. Нэг нэг хөдөлгөөг нэг мөрөөдөд тоглоомын хэрэг байх үстэй. Ямдардаг. Тэрнээс ч бас юм хэлчихэд байгаа хөөх. Дөрөв хоног нойргүй загас бодгор яг ийм болсон шүү дээ. Өнөр тэр хэрэгээс ч бас үнэхээр өөдлсөнгүй нэ. Тий ээ. Нэр энэ ирлээ тэгэл бид нар юу ч хийсэн баг. Дандаа нэг жижиг жижиг балаа болоо юм уу тэр. Энэ сумыг бодоод тахаар бүр уур өрөдөх юм аа. Сайн бай. Газар дээр нам алгаддаг хөөч тий. Чи бол нэрээс хуглан да. Юу хуглах цааш өгөө. Бүр базаад ингээд жижиглэ жижиглэ. Хогийн зам чихэн штэ мөгөл. Энэ сумын амьсгач сонгоноос ирлээ яалаа. Сонгоно. Мара доотлог үзсэн шүү дээ. Тий. Гүнж наач актемдийнхээ амир гэрсэн бохгүй. Чи бодлоо байлдааны самын тэмцээн болгон дэр бараг 4-5 жил дараа төрүүлсэн байсан. Амир тэрэндээ бүр. Нөө бидний бахархал тий. Хүндэт самбар дэр бол байнга бежилдэг гэсэн шүү дээ. Тий. Тэр тэрнээс гадна нэг анаахын танилцах хөдөлгөлдөг бай амир хөрхөрх огтод гэсэн. Байна. Шидэл чим сумыг ярих гэж ирдэг гэсэн шүү дээ. Тийгэн штэ тий чи. Чардаг. Царай байна. Ярай байна. Ярай байна. Муруу, туруу. Травиас чатур ажилдаа хандж байгаа хандлага дэр. Оо тэр бол зэрэг калаас уу. 19 оны нүн дүүлэнтэй хэрэг байж тусдаг. Би ч сумын илрүүлсэн шүү дээ. Тэр сумын илрүүлсэн юм уу? Тий. Оо тэр бол нэр амар юм шүү дээ. Тэр бид тэр чинь хурандаа итэр бүгэж боцсоохгүй. Оо сумын. Оо түүл нэрэн шүтэн шүтээ. Түүл нэрэн best of best нэр хаасангүй юм бэ. Төгсөлтэй байсан байх шүү дээ. Хаасангүй дэл одоо ингэ өдөө зэрэгтэй явах. Бизнес ош бүх том хэргийг авдаа бүгдийг нь илрүүлдэг шүү дээ. Тэр багийнхан залууч бүгдийг нь хацаар хөдлөнө гэж. Бүр нэг баг болчих. Өдөртөгч хүн тийм их гэдэг байна. Өдөртөгч хүмүүс ч яг төрдөг гэдэг аахгүй. Та нар боддоо. Чоо болсон. Цэгдэн бал, сумья. Идэр чи юу дандаа төрцөн хүмүүс байгаа даахгүй. Тэр нь сумья дэвш үү ахлах хүнд байх бүхий л зан чанар бүх юм байдаг аахгүй. Тэг тийм манлал байгаад харагддаг аахгүй. Гай. Хөөй. Чи юм авчихсан юм уу? Авчихсан. Өдөө явъя л да. Хаашаа? Юу хаашаа гэж гэр орондоо харья. Тэгээ үүр цэлд сумыг ярих гэдэг юм уу? Жабиглээ. Хөөй. Харин өнөөдөр ажил эрт тарчлаа. Хөөх. За. Хөөш миний ах унтчих юм уу? Өө антаг шít. Хэнаа? Хөөс хэнаа? Юу нү аё. Ваача юу хийж байгаа? Утас удаж байна. Чи яас их утас удаж юм бэ юу? Мэрцээ. Ах яас өдөржингөө утас удаж нь уу? Гайгүй. Хараа. Хм. За байцгаар. Оо, за ямар гоё. Гоё нөө. Гоё нөө. За баяр хүргэе. Үй. Юу баяр хүргэе гэж арай. Би чиний бизнес цагийг авцсан. Төрийн албан агчдын виз айгүй хурдан гардаг гинэ. Тэгээ миний арчин төрөө жилийнхээ ээлж амралт авлуу. Авг байгаа тий. Авг байгаа. Тэрийг авчих. Энэ жилийн ээлж амралтаас авч болдог үстэй. Тэрийг бас авчих. Ер нь авч болох амралтууд юу нэ бүгдийг нь авчих. Тэгээд нэг 2-3 сар очиод арай хойлост бочинулж хаад ирэх үү. Гэхдээ нэг байр савныхаа мөнгө хэрэгчсэн төлчвөл хойлонд нь хэрэгтэй шүү. Хоёул хамт явъя гэж үү? Тий. Тэр охиноо яах юм? Харин охин хэлцээ. Ээж автсан чи ээж ах бөөм баяр. Тэг тэг миний хоёр хүүхдээ явчаад тэр гэж хэлээ. Харин гоол ихтэй. Гой гоол энэ. Шүлтөө л итгэв ямар бол итгэв арай. Ямар ч явах арай. За. Миний уцмараа тай. За. Аа тэгэхээр. Үй. Хэ? Чи дургуй аа юм. Дуртай л биш үү? Чи дургуулаа юм шүү. Баяр нь маргааш даргаас чөлөө асууй гэж бодлоо явж байгаа ч. Аа, тийм байл хөт. За, арай хавцас илчих. Тэ дөрөнд аврыг ирэ. За болно. За ашгүй. Барсагийн баг ирсэн байна. Өчтөрийн гарсан шийдвэртэй холбогдуулаад та бүгдийг мархгүй ах юм бэ.
ойлгож байгаа шүү. Дараа манай багийнхаа ажилд орсон байгаа. За мөн хэрэгт холбоотой сэргэтнүүдээс байцалт авсан. Ер нь энэ хэрэг маш ноцтой болох тодорхой байлаа. Дараа энийг эрүүгийн тасгийнхаа хариуцсан дээр шүү. Тэр хамаагүй. Би Сумегийн багийг сайн хийснэ гэж итгэхэл энэ хэргийг даалгасан шүү дээ. Дараа энэ төрлийн гейстер чинь манай баг олон жил ажилласан. Туршлагатай хүмүүс дэргүй юу? Туршлага гэж яг юу яриад байгаа? Та нарыг чадахгүй болохоор бид нэрт өгчөөд энэ ойлгож гинүү. Өө хаан чадахгүй байгаад байгаа, хэн чадахгүй байгаад байгаа? Өө чи актэн тэдэн оныг төгсгөч үлээ. Чи манай доотлыг сонсгоч байсан тий? Тэр энд ямар амартай. За мо тэнэг охин би чам. Ой ой ой, дуугаа байцгаа. Шийдвэр нэгэд гарсан штэ. Бар суултаа. Харин танаа өгт би шинэ хэрэг өгье. Урчуно Ахо марки автомашин хулгайд алдагдсан байна. Ер нь сүүлийн үед автомашины хулгай эрс ихслээ. Та бүгд энэ хэргийг яаралтай илрүүлээд тэр эзэн холбогдчийн тогтоогоод хохирогч нарыг хохирлгүй болго. Ойлгосноо? Мэдлэг үүсдэг. За тэгвэл гарцгаа. Дарга. Би тантай нэг уулзах гэсэн. За хоёулаа Сумигийн асуудлаар дахиж ярихгүй гэж тохиролцсон байхаа. Аха. Би өөр асуудлаар л уулзах гэдэг л да. За. Би нэг 2 сарын чөлөө авч болох уу? Үгүй чи чигэнд юу болов? Харин надаа нэг ажил гараад байгаа. Тэг болж өгвөл нэмээд ээлжийн амралтыг авч болох уу? Үгүй чи хариуцсан ажил эхлээ дуусгач. Аха. Дараа нь чиний чөлөөний асуудлаар хоёулаа жичээрэй. Ойлголоо. За. Тэр энэ өөр хүнд хөвч болдгоо багтаа. Харин тийм. Бид нар ийм болчиход байгаа хөөхгүй. Ямар ч ирэм дараа хөөхгүй. Тэр чуулганы дараа бас ингэ томроцсон шүү дээ. Өө бисээ доктор юм дугарсангүй. Дурмаар л хөлөө. Зөв шүү дээ. Яа дэ бацаа. Зөв байр байр гарч ирсэн шүү дээ. Сомья. Анжилт. За баярлаа. Та нарт самжцсан. Баярлаа. Чөөд бэлтгэдэг юм шиг. Хэн бэлтгэсэн? Би ч амжилт гэсэн үгтэй алаа шөө гэж байгаа байхгүй. Ойлголт доо миний. За тийм билүүтэй. Энэ сумыг харж лээ. Ганцаараа эцэг гахаа тархахгүй гэж аа. Гахаа? Би сумыгийн багт хэлж байна. Сонсохгүй юм шүү надад учна. Чи намайг хэлээч шүү дээ. Би зүгээр зүрцүү хэлж байна. Хөөе. Хөөе. Төмөр тогоо Бататар хоёр яваад тэр машин алгуулсан газрын камерыг шүгэх мөдөө. Ган сэлэм тэр машин алгуулсан газрынх нь ойр орчмыг ажиглав. Шахалхаа энэ автын жижиг гэр гэж одоо хизээ тусах юм гэх юм. За энэ өсрөл нэг өдөр л өстэй. Бичгэ хойлоо орч хохирогчдоос мэдүүлэг авъя. За. Хавцгаа. Тэг. Чи надад зориулж өгөөд өстэй. Чи одоо гахаа уудныг өөр дөр тусаж авах гэдэг. Чи өөр намайг гахаа гэдэг өстэй. За болоо зүгээр юм бодом үү. Аа? Чи яг тавч. Чи юу гэнэ чи? Чи наач чи. За за за. Тэгэхээр та бол одоо машина үндсэндээ банк усаас харахан гаргаж амжаагүй байсан биз дээ тийм үү? Тийм тийм. За. Машинд нь үнэтэй цайтай зүйл юу байсан бэ? Байсан уу? За та энэ өгсөн мэдүүлэгтэйгээ танилцаад уншаад доор нь энд нь гараас их зурагт өчрөө. За би тантай эргээд холбогдно. Та одоо л явж болно. За за. Баанара. Аа харин даргад хэлсэн. Тийм чөлөө авъя гээд. Ааха. Тэг нэмээд бас ээлж амартыг хэлчихлээ. Гайгу болно л гэсэн шүү дээ. Аа? Онгоцны дизээ юу? Ээ арай их биш үү? Оо ядаж солонгосын виз миз гарч иж болно. За. За тэгэхээр. Халхаа. На. Чөлөө авсан виз миз гээд хин хайчих гээд байна. Ээ, эхнэр харин солонгос хамт явчих дэрэг нэ. Вэж та? Эхнэр чимш та өөрөө явах гэдэг юм уу? Харин тийм ээ, ганцаарын нь явчих гэсэн чинь цаацсан. Заавал хамт явъя гэдэг шүү дээ. Өч нэг 2 сар ажил хийчих дэрэг. Барилга дээр ажиллах дэрэг. Өтавч тийм нэг гэдэг. Тэгээ бид хэд яах юм?
Яавал гэж тээ би ээлж амралт авчаад ирж штий. Тэр хорондоо л яваад ирж штий. За болтой ахлах. Тавр мичээ штий. Солонгос явсан хэд ч оо эргэж ирдэггүй штий. За юу сүртэй юм? Би ирэн штий. Бити сүрчгнээд юм. Оо та чи ямар амар юм бэ? Тэгээ ийм мэдээг ингээд зөвхөн надад ингээд палхитлэн хэлдэг нь яаж байгаа. Хин чамд хэлсэн. Бисээ их нэртэй ярьж байгаа чи өөрөө асууж орж ирэв үү? Оо. Дээдл нь суудлаа олохгүй доотл нь юу вэ? За ийчгэ бити сенсацлаад ээ. Өөр чимээгүй гэж мэдөө. Би одоо төвлөрч ажиллаж чадахгүй. Тэгээ намайг ирэхгүй бол чи ил ахлах болохгүй да. Оц. Сүүлийн нэг сарын хугацаанд нэг л камерт зөвгчсэн байна. Тэгээд энэ ботоогоор зургийн бол. Түүний сүүлийн нэг сарын хугацаанд эсвэл бүр хөдөлгөөгөө гэвэл эсвэл дан камергүй газар явуулсан байна тийм байх боломжтой. Тэгвэл дэд туранда бид нар энэ зургийг хэргийн материалд авсаргач уу? Тэг тийм таа. Тэг авсаргач болно. За. Баярлалаа. За. Баярлалаа танд. Баярлалаа. Мано. Юусе. Чи ханаа? Тано. Заяа. Болчлаа. Нэг л зураг байна. Хөөе. Чи наа царайч яатсан. Зүгүр үү? Би яавал гэж тээ. Сайн ер нь нээч хөө залгаад ойлоод ах. Ойлоо та. Тэр халах яасан яасан ч юм уу. Тийм үү. Тэр атсан дээр яах. Тэний хүн шиг ганцаараа утсан. Яс юу вэ? Өвчин зовлон тохиолдсон юм уу? Өвчин зовлон тохиолдсон үү гэж суух уу? Тэр мөн сумын гомдоцсон юм уу? Биш биш. Тэр яасан бэ? Лэгчтэй бай. Яа, нөгөө шүрэ. Шүрэдгээ модалцгаар ингэдэг хөхгүй наач. Тэр хүчрхээлийн төвд нь хандалтаа. Насаар нь тэнд авах шахталтаа. Би ч юм хэлээд байгаа шүү дээ. Болдгоо амьдрал болдгоо хөхгүй ичгөө. Хүн хүч өгдгөө байгаад тэр шууд хоёр тишгэ болоод сал. Та чи болооч дээ. Муцаач хүний ханьштай наач. Гүтэн чи байнга зодтолдох байхгүй юм би. Ганс илмэ чи буруу яриад байна. Наад нас чи аамир. Юу? Наад түр аамир гэсэн үнэ. Намаг арай нэг хатуу чанга мушиг болохлээр нь наад л ганцхан хэлэн лээ хөрх. Чи яагс юм уу? О чи гинэ. Юу таныг ч өчтөр гаргаж өгөхгүй лөө. Яалаа. Юу болж байгаа? Та одоо бид нар шууд хилчихгүй дээ. Худлаан хүнээр үгдээ хайж байгаа даа. Аа? Хаана хүртэл чигтэй штэ. Гомдж гинэ оо танд бол. Чи одоо юу яриа солиороод байгаа юм бэ? Халаа. Би бол танд гомдохгүй нөө. Амьдрал штэ.
Эхэнд өргөж хаая. Гэтэ таахлаа. Явчаа тэрнээ үсттэй. Ирүүлээ. Шүү. За. Оо, чи надаа сосоо. Таур цалин мөнгнөөс л хамт олон уур амсгалж чухал гэдэг үсттэй. Өөрөө тэгээ заажсэн бичиж. Би чамд өчтөр өөр үүрэг даалгавар өгсөн баха. Аа? Бос, ажиллая. Би хоёр өчтөр хяналтын төв ороод камер шүү гэсэн шүүс юм. Шүүс зохтгоо. Гэрийн нойр усмал байгаа бүх камерууд шүүссэн. Сарын өмнө энэ зургийг зохиосон байл. Нөгөө төдөө надад. Сайн бодож төлөөсөн хэрэг байл л да. Ямар ч улмаар байхгүй хаалга. Ган сэлмэ. Яа сахалга. Би чам өчтөр энэ машин алгуулсан газрын ойр орчмыг сайн шалгасан чи шалгасан юм уу? Мэн нахлахаа өчтөр амжааг юм аа. Одоо эндээс гараад очих гэж бодоод байгаа хөөхгүй. Болж тэтэй халгаа. Эчнэр үү? Яа хөө ахлахаа? Нөгөө нэг хоёр бацсан байгаа юу? Ямар хоёр бацсан ахлахаа? Ахлахаа ахлахаа л гэдэг юм. Яагаад чамдэр шалгагдаадсан? Нэг тол уссан хоёр бацсан биш. Аа. Машин нь нохоо хоёр бацсан уу? Байга штэ. Би аваад ирэх үү? Нэр тэр хоёр бол бас амар тулд юм л шүү дээ. Машины сэлбэг бол тийм үү? Тэр хоёрыг олъё. За наа хоол хурд ит. Ахлахаа. Нэг мантан бус нэмээд авчих уу? За тэгээч тий. За баярлалаа ахлах. Гүчи одоо юунд ам угаард байна? Мөн чамаар авах юм биш. Зөвчөө. За. Ажиллаж байна уу? Ажиллаж байгаа. Нохоо хоёр оцсон тосч байгаа хөөс юм аа. Яг хөөл зөрчөд юм аа. Санаа. Мөн ямар хөндөй болцсон бэ те? Харнаач. Яса. Чи намайг гүйцэхгүй гэж утсан уу те? Ямар аа хордог өгдөг. Хахаа. О хахаа. Тэм өчтөө зөксөн үү? Өчтөө бишээ. Ала ходоо бичгдгөө. Ямар муха юм үү зөксөн шүү зөктөө. Хүүхд таллаа штт. Ош ах нара та нэг сайхан салхи надад өчгдгөө. Энд чи бас агаар салхи хэрэгтэй штт тийм байна. Агаар хэсэгэн үсэ. Анда. Анд хөө. Хөө. Дөгөө. Ала төр үү. Эч одоо баг 2 цаг боллоо штт. Чи яах шалгалт юм бэ? Наач өөр нэм гахаа гэдэг юм шиг ятیں۔ Хөөе. Түү яаж ийн гайгүй юу? Яа, шт, толгой шт гав. Гахаа? Хөөе, хөөе. Шт гав гэж тий. Оо чи гав биш, анга сангс гэж ярь заа юу. Суу. Йоо, ах нар одоо яагаад байгаа юм бэ? Чи өөрөө яах цогтаас. Тэглгүй яа тий. Та сүлд яаж байцаалаа? Та олон юм ярихгүй зөө. Энэ машиныг хуссан нүхтүүдийг хурдан олоод ир. Бид нэнт бэж зөө. Галцаараа. Галцсан шүү дээ. Дунаар болоод удаж шít. За болдоо. Заавал нэг гэж нэг залуу насанд хар толгой бүлтэмэр хэд. Хонгоны бахан цагт үсэн байл. За. Үзээтээ.
шүү лээ. Хаалаа. Хаалаа уу. За дүүнэр. Энэ Toyota Aqua машин хэд хоног өмнө алга болсон? Үдсэн харсан мэдсэн дуусан юм байна уу? Яг хөө юм хийдэг юм бол байд. Доогор дээр нэгэн дүүнэрэг хүлгээ байждаг юм бол байх. Тэр өнөө чи гар хүлгэж ямар хүн бэ? Бас мухаарч тахтай юмс тавар. Мега гамбай энэ төр гэдэг нэг охолтой шүү дээ. Хөөе. Тэр мега гамбай хоёрын чинь гүйлгээд байгаа ямар хүн байна аа? Нууцаг чандлах юм. Тэр асуултгүй зүгээр хэл. Өө гэхдээ зарим нэг мэдээлч бас жоохон үнтэй байгаа гэдэг юм шүү дээ. Алуу хаалаад өгч. За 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 за. Ашиг хаа. За. Бро тайлбар. Энэ ах сая асуухаар л хэлчлээ шүү дээ бро. Танд бол үнэгүй шүү дээ. За, ямар юм бэ? Сүхэх. Тэр сүхэ чи хаана юу идэ? Жохон тодорхой яар. Энэ авцах дээр сэлбэр зард юм аа лангуутай. Энэ авцах чи аль дүргийн? Хаан уу шүү дээ. Хүүхч юу болоод ямар хүн байна юу хийдэг яа гэдэг бүх юм зөвлөлөө энд дээр хэрэг зөвлөө мэдээ мэдлээ халахаа одоо энэ объект сэжигтэн байх юм бол шууд барьжулчих юм гэлцэлчдэггүй эхнэр хараа эртэр шууд юу вэ өмнөд ямарч гүйцэтгэх ажиллагаа явуулахгүй өөр мэдээ зөвлөл мэдээ би энэ дээр ажиллах тэг гадна талаа ажиглаж заая Чек, чек. Эк 2-3 дүр. Ой, тар, тар. Ха? Ха? Тар л да. Нэг нэгээр юу? Тар. А, сайн байна уу? Сайн байна. 13 тоглож байгаа юм хамт тоглох л да. За чи чи юу юм бэлээ? Би яарэ шинээр лангуу төрөлсөж байгаа. Машины сэлбэг зарах гээд. За. Нөгөө энэ гол лангуугаа ороогоо л ойрхон ойрхон. Шинэ лангууг чи сүхэл мэдчихэж байгаа даа. Хин гинэ? Сүхэ. Харин сүхэл мэдээд ч гэсэн сүхэ анх. Зим уулгач. Нөгөө зим уулгач хин зүгээр ингийн үнийг. Байна. Оо өнөөдөр лөө. За, харин одоохон яваад чи тэгье. Тэгээ харин иргэд ярэ. За. Өнөөдөр очино очино. За. За. Төмөрт байгаа. Хүн гэнэ. Юу гэх юм байх гудлаа шүмэлтэр. Ани минь цалин мохор өгчнөө. Виз мэдүүл гэсэн хэдэн дөрөв хэрэг болчихлоо. Байхгүй байхгүй юу ч байхгүй. Ой. Лизинг гэж мөнгө байгаа би мэдж штэ чи. Таахтаа. Цас би тань шилжүүл. За. Та тэгээ тэр сүхөөг олоо гэж заяа. Тгээс явчихдэр. Баглаа. Та тэгтээ яг шийдчихтэй. Яа тэр юм штэ. Эрэжтэй би виз мэдүүлэг орч ирэв шүү. Гэхдээ солонгос явчаад. За хэлэхгүй яах вэ юм. Сайн байна. Юм асуучих уу? Аа за. Чи сүхэ хахын лангуу аль юм бэ? Зөндөө байгаа та аль нь болоо? Би нэг лангуу нь. Мөн. Тийм ба. Хэзээ ирэх юм бэ? Мэдхгүй өдрөрхөн дээр ширч уу. Юу? Энд та задрагааны хөвчөн байна гэж байх уу? Байгаагаа. Ямар машин болов? Аква. Одоо бол яг бол байхгүй. Гэтэ удахгүй ирч хаа. За за баярлаа. Сайн уу сүхөө? За сайн уу. Юу яцгаа? Энэ шинээр өгсөн зэби авгаа. Олон юм яриад тах юм аа. Байхгүй. Сайн уу. Сайн байна уу. Та таньж нь уу? Таних хэстэ одоо та намайг дүүгээ. Дүүгээ яриад танихгүй юм шиг үстэй. Гараарай. Юу? Чи яас гинэ? Аа бадарх гэт юм аа. Та манай баатах нэ цөхгүй нэг байр байсан. Та нохтод одоо хаана амьдрээд вэ? Ямар дугаар дэр байгаа? Түүд яга холбоо ярихгүй. За байж чи байж орой. Та нар одоо байхгүй. Байна уу? Оо, та нар одоо нэг ганц ажил амжуулч чадахгүй юм уу? Бацаанууд байна шүү дээ. За би өөрөө яваад чи заяа. За сүхэ хоёлаа цуг юм. Юу? Юу гэсэн энэ өмнөх хоёр дингууд одоо энд 26 тааж шүү дээ. Гарт чи баг даблд болчихлоо шүү дээ. Даблд болчих би тогтогтой хүн тогтогтой хүн өнчихөө. Юу гэсэн чи түрүү байхгүй гэдэг энэ түнтэй яриадсан юм шүү дээ. За нэг 20 мянга л үстэй. Юу 20? 30 дээр чи бадраад та. Надаа уус байгаан 30.
На, би нэр бол. Ер нь бол наа чи хуйл босс шүү зөө. За манаха манаха. Баяртай мэдээ сэжигтэнгүүд олсон шүү. Харин буцаагаад алдчихлаа. За харагдах үзмж гэвэл тамирын хослолтой сагсны бүүдтэй алтан гинжтэй ха толгой дээр кэбик тогтсон харах царийн таган затглаа. Яачлаа. Хоорондо ижлэх юм а. Дундаа нэг сэтгэлтэй маш. Онцлог шинж тэмдэг байхгүй юм уу? А сала сала. Онцлог шинж нь хүмсгэн дээрээ мангата мэгдээс. Би харчлаа. Машиндаа сууч. Дагдаш. Дагчин, дагчин. Сайн байна уу? За би нөгөө аппликейшнэр бүртгүүлээд цагаа авцгаая. Одоо яах вэ? Аа за та надад бүх материалаа гаргаад өгч. Аа за. Тэр онцлогийг хэн болж? Оо за. За. Сайн байна уу? Сайн байна. Алахгүй ч. Байх шүү. Оо за баярлалаа. Баярлалаа. Баяну. Баяну, чи яа сүхгээ дагж байгаа юм уу? Гэхдээ би дагаал явж штеп. Хаана очих? Хаана очих би яаж мэддэв? Гэр ороодын замаар л явж штеп. Тэгээ тал алах. Чи. Оо, баяну, дуграач. Баяну, баяну. Хангын хагжаа ийцэн биш тээ. Чи одоо урд замаа маа ардгүй мөч үү? За ёстой уучлаарах. За дайч хий заяа. Одоо энэ яах юм бэ? Харин яах вэ? Цагдаа дуудах уу? Юу цагдаа магтдаг гэж цаад байгаа чи. Одоо чи энийг төлж өг заяа. Дор хаяад энэ 7 сая төгрөг болно за. 7 сая. Тэг. За болооч тах энэ чинь ингээл хөвсрээл 2 сая гэвэл нэр. Цаад байгаа би чи одоо. Юу яах вэ? Би нэг хідэн монголчууд ажилладаг байхгүй дор ин юм хүч үз асууртай. Миний засварт орж орж байгаа. За солиороо том бич. Энэ монгол засуулдаг юм биш заа юу. Би энэ дор хаяад Вьетнам засуулт өгөн заа юу. Вьетнам аа. Цаас. Яг энэ зүгэлс. Энэ нэг юм зүгэл бантаа уцах юм аа. Яасан гасэлм. Юу болсон? Ахлага би нөгөө нэг сүхэг өдр мөрдсөн шттэ. Араасан дагсан шттэ. Тэгч явж байгаадаар машиных нь автаас мөргөд. Тэгсэн надаас бүр амар их мөнгө нэхтээ. Тэхэр би энэ хоёроо засуучиж бодоод Монгол засварт гэсэн чинь заавал Вьетнамаар засуулна нэ. Тэхэр би Вьетнам засварт надад байгаа. Миний дор нэг хитэн хүмүүс ажилтай би энийг бас эзэн гэж хэлсэн байхгүй боосно гэд. Тэгээ би ямар сан дэнд чинь хитэн Вьетнам сурглаа л гэж. Битээ сурглаа, битээ сургал. Би жаа битээ сургал гэдэг чинь. Энэ өөрөө мөргсөн өөрөө зохицуулт юм байгаа сте. Чи би ч гэсэн өөрөө зохицуулсан би байгаа мөнгө чинь өдөр хөзөрөндөг өгчөөл явж штэ. Чи өөрөө оолцоо. Юу өөрөө олгож чи. Би ямар хувийн хайлтыг хийдэг юм бэ? Хувьсгалын ажил хийж явж чи одоо алдаа гаргасан үнийг ангал руу гүйх болооч. Ахлаа. Гэхдээ тэглэж бас энэ би бас ингэ бодоод байна. Энийг бас том зургаар нь харахад боломж гэж хараад байгаа байхгүй юу? Чи сэжигтэн сүхэ бид нар дээр өөрөө өөрөө дэрнэ. Тэн дээр нь бас хэдүүлээ бас илүү дотносоод бас хэрэг мөрөтгөд бас арай дөхөн юм болов л гэж бодоод байгаа юм. Төмөртөө бид нар машин чагнагт хөрөнд суулгаад байршлын эндээс хянж болох уу? Болно. Тэр энэ боломж واخгүй да. Ахлаа бидний хамгийн том өзөр вэ. Одоо яг одоо энэ хоёрын нэг хөрхөн Вьетнам болгоод тэгэл машин дэргийн янзлал хэргийн нэг талд нь гарах хэлдэг. Үш. Би төөрөх сүх байх тань штэ. Оо энэ хоёр ч тань штэ тий. Одоо тэгвэл үнэхээр Вьетнам болох дээр тулах юм бол бид нар дунд нэг л хүн байна.
Төмөр Туга. Хин би юу? За та нар өстө буруу харж шүү. Намайг яагаад Вьетнам гэж харахгүй? Намайг хүмүүс араа шүү солонгоч үтчих юм байна л гэдээ андуураад байдаг хгүй юу? Би юу бодлаа хөөе. Би бол яагаад Вьетнам харагдахгүй? Харин чи өөрөө Вьетнам бол хөөе. Чи бол яг шүү нэр. Хөөе би Европ цэрэгтэй. Хин чи юу? Итали, Франц уу гэдэг вэ? Оо инглиш гэдгийг. Андуурди. Салга энэ ичхэ уусан нэг юм Вьетнамлаг царайд шүү дээ. Энийг болгочихлоо. Хин би юу? Би чи ахлахаа бүр төв халах таг борчхон шүү дээ. Навтгар амартай өнгөр нүдтэй өргөн шанаатай. Аа дээр үе Монгол баатарын царайтай гэдэг тоххой. Аа за байна. Хөөе, хоёр дөө. Нааш. Хоёр өмнө Вьетнамтай ажиллаж байсан уу? Ажиллаж байсан. Энэ манай эдээс Вьетнам болчоор царайтай юм төстэй хүн байна уу? Айл айл. Зайг үнэн гэж хэлэрөө. Бүгдээрээ Вьетнам царайтай юм шүү дээ. Мууч мучаас ирсэн. Ахлаа байж гэрч. Муу бол борчгоо. Энд асуухаар л хэлчихлээ. Сонсож байна уу? Ингээд авах. Нэм очрийн лавгийн үхэлд буруутагдж байгаа эхнээс ичтэн. Төмөрөтрийн дорж дэрэм. За төмөрөтрийн дорж дэрэм нь цогцолцсон машины эзэн бөгөөд тухайн өөрийн машина үл танихтгээдэд бэлэн мөнгөөр зарсан байна. За дараагийн сэжигтэн ган хуйгийн жавхлан дуудлагын жолооч цогцолцсон машиныг тухайн өрөө баарны үднэс жолоодож явсан байна. За хоёр сэжигтний хэлж байгаагаар бол үл таних этгээд нь баруун гарныхаа буулга хавцаа Монгол бичгэн шивээстэй. За хоёр сэжигтэнтэй уулзахдаа аль болох нүрэ халхалсан баяхтай масктай юутэндээ цамцтай болсон байна. Эдгээр мэдээллийн дагуу манай баг мөрдлөгийн ажиллагаа явуулж гисэн байна. За ойлголоо. Маш сайн байна. Бар суулгахан да. Танаа багийн ажил юу болж? Бид хохрогчдоос мэдүүлэг авсан. Мөн машин алга болсон газрын ойр орчмын камеруудын бичлэгүүдийг шүүсэн байгаа. Ингээ мөрдлөг явуулахын тулд бид нар тусгай ажиллагаа зохион байгуулж байгаа. Ямар ажил вэ? Бид нар Вьетнам засварчид болох болно. Яг нөгөө стандарт юм шар суурин дээр улаан уу шүү дээ. Өшин ээ зөөлөд ирэхээр байран салж байгаа. Яг юм байна уу? Чи Монгол хэл мэддэг юм байна. Ари. Чи шавхуу. Чи энэ гизэг мэдчих. Харахны сүнс байж. Энд гоё уу? Яг ихсэн. Би хайгуул. Хамгийн хар сүд. Атал тэр сүхгүй ирэх гэдэг. Чагнагт хөрөнд юм бэл юм. Өш, энийгээ тайхан баг. Ган сэлмээ. Чи сүхгүйтэй харсан шүү дээ. Чи энэ Вьетнам царыг ажилуулдаг Монгол эзэн. Өш, хоёр дүү. Та хоёр дэр засварыг нь хийн заяа. Тэр сүхгүй ирэхээр харин харагдаж болохгүй нуу дараа заяа. Хоёр энэ ажиллагааны нэг хэсэг нь боллоо шүү дээ. За. Эн талаар хэнд ч юу ч ярьж болохгүй. Ойлгосноо. Захлаа нөө. Сэжигтээ сүхгүй битэрс нүүр нүүр хатсан шүү дээ. Гайгүй байгаа. За тэгээ ирэхээр нь тэгэл машин дэрний хаар өгөөр нуугата чимэг өлж заяа. Ган сэлмэл сүхгүйтэй хатсан. Ойлгоо. Чи бүх юм ярьж болох юм. Амар хувирч. Монгол хүн байна уу? Монголоор ярьдаг ч юм уу машин янзлуулах гэд. А би юу? Самано. Магаш ир машина зарах гэсэн чинь нэг жоохон сэв байгаад л тэгээ тэрийг яслуулах гэт. Би одоо энд нэг энэ хэдэ ажилчнтайгаа нэг дотоод хурал хийгээд байгаа бохоо. Тэгээ тэгэхээр амжихгүй хөө. Гэхдээ энэ ойр хавийн газар бүр битүү юм. Танаач ярина гээд сул биш тий. Кас гараад хүчэлд. Байн дотоод ажилтай байна гэж хэлээд шүү дээ хөө. Ээ жоох юм байна. За мөнгөний хоёр дахь нэмээ өгч ёо. Нэмээд өгч ёо. Тий. Хой чи. Хой. Нашра. Үнлүүлээ гэдэг штэ нашналтаа чи. Тэр сэвийг хараад өг. Хойд капитан дэр жоох юм байна.
За энэ. Бид болохоор энэ. Үнлээч ээ, үнлээч. Өтөн. Ам, өтөн. Гэдэг. Нэг тайна амдаа. Ер нь ингээ бүтэн, ингээ бүтэн. Сая 500-аар янзлаг юм байдаг. Угны доор гайгүй хямдхан Вьетнам баг шүү. Тийш орчих юм. Окей, би тэрнгөр атсан. Битүү байна. За, сая 500 шин тохирээ зэ. Би ч юмруу дөрчлэг чи хийчих. Хүлээсэн зэгч үзээ. Өш эн чин маргааштай гарахгүй шүү. Яагаад ийм амар юм болчих вэ? Гэт эртэн тэгэл зохицуулалт хэрэгслэх л та. Та ихд би 100 мянга төгрөх гэдэг байхгүй юу? Юу яриад байгаа юм? Ораач тахаас амдрал юм байна л да. Наа чи ингээл будаг замаас нь ороод зохихгүй шүү. Тэгээ хийдий. 800 төгрөхгүй. 800 шийч гэнэ юм л дээ. Миний тэлээ хаана? Бороо тайван байж л та. Ажлын өсгөө 500. 500 байх болох уу? Яах вэ? Юу яаж ийн гэж? Яах чи юм авсан? Би ч хаа явуул гэдэг ахчаа. Гэхдээ та чи сая 500 оруулаа, оруулаа гэсэн юм шүү. Би үнтэй дугаараа наадах чи явуул чи гэдээ явуул гэдэг ахчаа. Оо, буруу ойлгосон юм шүү. За тэгээд янзлаад өгчсөн дээр үү шүү. Мөнгө нь утгатай шүү дээ. Хөш дүүнэр. Наадах чи өнөө шөндөө хэдүүлээ хамжаач чамаагүй юмс болгоод өгөө. Алхах уу сүхэ. Аа? Сүхэ залгач. Байна уу? Оронго гудвар хэрэгцсэн юм уу? За, бүгд таны мөнгө нэг юм хий. Наша. Салаша. Ача, цогор. Цаав. За сайно. За, юу энэ дөө? Тайвсаг. За ууш минь дөө. Энэ нэг үсэн янзлуусан дээр энийг янзалчмаар байна. Энийг. А энэ үсэн юу? Энэ асуудал байхгүй яха. Бонус гэж бодчихсан юм. Ажлаа хийвэл хийгээрэй, хийж чадахгүй бол нутгруу гоо зайлаарэ хөөе. Чичээр нөгөө хөрөнгө бизнестэй биш үү, тий? Өө яг энэ үнс тараал байх. Чи энэ яг дараа хитүү ажиллалт юм бэ? Энд ч одоо өдөрөн Вьетнамтай л үнс тарж байна, тий? Тий. Ажилла барад авах, барад авах. Адоо, адоо, идоо. Идоо. Энэ манай хэдэн галтагаараа хүмүүс оруулах айгүй дурггүй. Тий. Хоёрын хоол идэхгүй. За, гөө гөө ах нь жоохон яар ажилтаа хийж зай. Өш. За чи над руу яст дуусчихад ярина шүү зэ. За тэгээ тэгээ. За за за. Тэр 2 3 хоног ийл юм болох байх шүү бах. Цимбилгчээр. Тий, цимбилгнээ. Байна уу? Аа, чигрээ яваад, чигрээ яваад ороод төр. Тий, би өөдөөс чи гарч ийн. За манайха энэ шүү дээ. Чүмээ одоо хүний хажууд яагаад давраад байгаа юм уу гахав ээ? Гахаа? Багсаа та энд дэ хэлдэ. Та намайг боос бол гэж хэлсэн мэт дээ. Болцоо болцоо ой. Ивч хаазга буг өрнө гэж аа. Яш. Ажлагаа эхлэе. Энэ яа дээ энэ. Ой ой ой. Оо. Оо. Оо наха хоцсоо байна. Оо. За яач. Нууц. Болчихно. Болгоно, болгоно. За таир юу болчихно? Ой, тогног нь бол харахтаа одоо дэрэлдэл будаад байна. Гэзэл үнэ заяо. Одоо дөхгүй бол амжихгүй шүү. За манайха. Гомь автал. Өө за. Хиди хиди шүү. Амар үсчин аа. Ахлаа. Аа, та нэг сонсоод гооч. За. Нэг хоёр, нэг хоёр. 1 2 3 7 8 Яаж ийн? За болсон юм шиг байна. Чи өөрөө ирээд үз. Гом зүгөр өстэй. Зүгөр өстэй. Чи өөрөө идэхгүйсэн. Найз зүгөр ий. Ой залуугаа. Ааш энэ ус буслаад. За. Яа яа яа. Алхийсо. Яа гом ирсэн юм уу? За хор очих гээд. Ямцын харагдчих чинь ээ. Хаяагс гом зүгөн шүү дээ. Өдөр ч угаасаа хонохоор болцсон. Эдий зүг. За чанар төгрөмж жолоок болсон шүү. За ашгүй ашгүй. Бид эдийн ажил болчлоо. Хоёр дуу одоо тэр гадна талын шавар замаас гэнэ сайхан хийчих заяа. За. Ахлаа. Би хэлсэн биз дээ. Том зургаар наруул энэ боломжоо гэж аа.
Энэ хоёр бид нэр чулуу өлгөөд байна уу эсвэл үнний хэлээд байна уу? Би бол энэ хоёрыг хэлээд байгаа юмд итгэхгүй байгаа хөөхгүй. Үнэхээр энэ хоёрыг хэлээд байгаа хүн алуурчин мөн л юм бол одоо хаач юм? Монгол орондоо ярих бүх гарын дээрээ шивэстэй хүмүүс хайхна. Гарын дээрээ шивэстэй хүмүүс ашиг оош тийм. Тэгэхээр баг энэ хоёр хоорондоо хойвлт чаад тэгээд зохиомл нэг дүр гаргаж ирээд байгаа юм шүү. Чи тэг энэ хоёрыг хоорондоо холбоотой их гэдэг юм уу? Зие. Хаа дэрлээ. Сунж ажил ингээд аваа ихийг авчлаа шүү дээ. Ямар бол энэ? Солонгос ол. Солонгос гэснээс Барсаа ахмад солонгос явах гэж байна шүү дээ. Тэгзээ. Мэдхгүй тийм. Ажил баяжлаа явчаа. Мэдхгүй. Тэг илэрэн мэдсэнгүй. Тэг тийм сургал биш шүү дээ. Ахлахаа. Би лавгагийн энэ ажлын хүмүүсгээд бас нэг хэдэн хүмүүстэй уулзсан. Эндээс бас нэг сонирхолтой юм гарч ирэхгүй л юм. Энд надад бол энэ машины эзэн юу ч сэжигтэй санагдаад байна. За за за. Хоол ид. Эхлээсээ хоол ид чи тэгээд ажилт орё зөө. За за. За сүүлийн төрөлчин гоо. Төмөр тогоо. Чанар төхөөрөмж бол асуудал үү те? Одоо энэ машин дах чанаг төхөрөмчин энэ машин тодорхойг л чанах гэдэг байхгүй. Уул нь болж өгдөг бол энэ биед нь байн авж яхаар л чанаг төхөрөмж ичмэрэн да. Энд биед нь нэ. Ичгөө чи энийг хариуцсан уу? Би зохицуулээ зохицуулээ. Энд татхыг бол зохицуулт дийлэхгүй байна. За сүгөө ахын машин бол дууссан шүү. За баярлалаа дүүнэр. Ах нарынхын ч ажил гэсэн дууслаа да. Дүүнэр тэг өөртөө ажиллаа мэдөө. Ба. Эцгийн дутаг. Үш, хань нэг сүхгийн машины төлбөр тооцоог хэн хийлүүлээ? Адхаж ганс илэм ахын хариуцахгүй. Тарга ахын өчгөөлгөт. Өөрөө мөрсөн. Хийдэгэд байгаа юм дээ. Гэхдээ яг ч тэд идэгсэн юм байхгүй л дээ. Гэтэ яг сүжгээрээ л болохгүй дээ, брос. Тэгвэл тэгэл ганс илэм ахынхаа сүжгийг үздээ. Тэгэл тамирчнаас авцаа сүрийн эзэг болтоо шээ. Тэгээ бол энэ хитэн битэн итламод өгөөд вазан дээ за. Вазан штий. Ой. Энэ машины шалах. Алло. Алло. За замэн ашаган. Алло. Эгэ. Энэ ингээд гэрнэ баг. Алло. Гэрлийн авч байгаа янз. А зүг. Алло ингээд гоё юм байна. Эгэ ороог. За. Гэрлээ ороог. Ингээд тат. Ороо. Оо. А. Энэ ингээд Ha? Энэ ала. Энэ молоола. Энэ ала бол. Ти бодогта тий бид мэднэ. Урд мана эхнэр голцсон юм аа нэ. Энэ ал энэ ганы нэг хөрөг нэ. Нууш танахын мөнгө нь бол гой гаргасан биз дээ тий зүрх өгөөс дээ. Мөнгө бол асуудал багхгүй. Гэр нь ара. Аа бодо гараа хаа. Наран гараа харахаар яг яг. За за за. Энэ ин ала. Энэ молоола. Энэ. Хөө. Welcome to Vietnam. Яа гэвэл юм шаач уу юу? Наад чи жоохон мэдэрлээ бодог. Хо чи ийш яв маа. Наад хоол моол ээж. Энэ нөхрөч хаана харлаа чи? Наа чи аягууд энэ нийт. Аа, ооко. Хайр. Хана. Тэ хоёр хоног угааж болохгүй шүү дээ. Тийм. За цц. За за дүү наа. Хайлын нэг юм яд чи. Бас ахт нэг зарах гэж байгаа нэг хоёр машин байгаа байхгүй. Жохон симэвтэй байгаа. Тэрнийг одоо чамаар л янзлуулмаар. Асуудал байхгүй шүү дээ. Аа болно. Болно үстэй. Бач тэгэд юу танах юу байдгүй? Арлын дугаар цогтгоо. Арлын дугаар уу? Аа. Цогн шүү дээ. Тийм үү? Тий. Ер нь та агрегат засвараас бусдын бүгд нь хийнэ л гэж ойлгож байгаа. Аа за за ашгүй ашгүй. За дүүтэй нэг 2-3 ажил хамтарч ажиллаа шүү дээ. Тэгээ тэгээ. Дүү сэргэлэн дүү биш үү? Танах бас гялзуулт юм биш үү? Манай хэд бол гялзууллоо. За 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 баярлалаа минь дөө. Зүгээр зүгээр зүгээр. Хай. Хаадаг нь гол. Окей. Ява. Бабай. Окей. Бабай.
Тэ. Одоо сонс та. Кэс одоо сонс та. Чи одоо хэлж ярихгүй шууд орж ирдэг ямар болцсон юм? Үгүй харин хажууд нь дуцаар хэлж чадсангүй. Үгүй ажиллаа алах юм ба шүү дээ чи. Харин тийм уучлаарай. Сүүл чантай юу ирсэн? Хоёр гурван машин тагж орулж ирэх юм. Тэгэхээр тэг тэглэгчлээ. Тэр арлын дугаар цохор өдөр нь яа дээ. Тэрийн чадах юм хоёр. Чадах юм чадна л та. Гэтэ хойл уссан шүү дээ тэр чинь. Эхтээсээ тах юм байхгүй чад. Ок. Атлах юм чирэхтэй л дээ. Тэгэхээр хэдүүлээ. Эндээ хэд хоног байх юм бэ? Харин тийм байхоос одоо нөгөөс хүүч ингээл байн орж ирэх юм шүү дээ. Том зургаар нарахад ер нь боломжлог чаддаг байхгүй би. Ахлаа. Сүүлийн тавьсан чип хангалттай сонсогдож шүү. Уцааш гаш шүү. Зааш. Хөөш, мэгэс холооч. Нэг нь гадруугаа төвчлөх, хоёр дахь нь замаас татах, гурав дахь нь хатаах, дөрөв дахь нь зүлгүүр. Зүлгүүр хоёр үе шаттай. Чиний юуроосоо мартах болохгүй. Башаа, тэр гурав дахь нь юу вэ? Урд нь шилээ зүг. Бүтэн хэцүү. Сэнтэ там. Дэр бро анхаарш. Тэгэхээр ярьчихгүй л да. Тэгээ. Баярлалаа. За, дагаан машин чинь гэж. За. Төмөртөгөө. Зүгөрөө. Зүгөр. Сүхүүгийн машин одоо байга үлээ. Гур сүхүүгийн машин ч байхгүй л даа. Энэ ганс хэлмээ хэр нэг 2 3 хамаатны машин нь авчирсан шүү. Тэр лээ. Ганс хэлм бот. Ахлахаа. Хм. Одоо энэ хар бор ажилла хэцээ болох юм би. Сүултээ туйлд чинь аа. Хитэн ч өдр болчих вэ, тэ? Би газ гэрлүүг хайчаад нэг усцсан дорчод. Жохоо мичээд ирэхгүй. Хөөй, хөөй, хөөй. Чуд ганцхан ядраад байгаа юм шиг яа таа гэж. Үчи яа гэдэг юм бэ? Би харьчаа л ирэх гэж штт. Юу гэсэн үг вэ? Бид нар ч ядарч шин штт. Үчи яа гэдэг барьцаад байгаа юм уу? Барьчихээн. За, Батбаатараа чи надад ингэж ярихгүй шүү. Чи яаж яриад байгаа өөрөө? Чамаас айн гэж багчаа. Аа, ой. Хани, хүн орд дээ. За, сайн бацхан уу? Машин амсах уу? Чи ямар он орд юм бэ дээ? Үчи энтэй юм бэ дээ оо? Чи ямар моо бэнт дээ дээ? Дин. Чагтэн ах ил юм хогийн бодог нохоо хэдэн да? Муу? Аа. Ивдэ аа. Ив дада богойна. Муу тат нагаад байгаа дүү. Ха, нинэ өнөр хүн агда дэ дагдэ. Угууга дандаа даймай дэ аа. Да. Наснашра. Наснашра. Чин гараад машин арчирч төхөө. Сая ан баруун талаас нь жоохон оруулч төгшин чин гараад төгш төхөө. Би дангэ одоо ади дэ гон гоё мадян гоё дагвэ. Үй хөшөө. Сай зүгээр тэр хаалган дээр нь жоохон сэв байгаа байхгүй. Тэр хаалгаруу бол орцсон байхгүй. Чи зүгээр гараал тэгээд хэдэн дөрөв болох зүг найс тэлээд өчтдөг. Эдэн нөө. Дүгүн аа нэ. Хаана? Арын таяа нөө. Аа? Арын таяа. Арын таяа. Чи нэг хаалга юу гэж 10 сая байждаг юм. Баад олон машин байна аа. Өчиг зүг гараар хараад өчөж шүү дээ. Чи нэг 10 сая маяг шиг үүрээд байна. Яваа. Яв. Таварцсан уу Вьетнам уу тэ. Ой, хоёулаа тооцоо бодно заа. Яваа. Яваа. Окей, окей. Яваа. Уура би та алтын шүү. Алдаа дээ. Энэ нь чамаа шогцсон шүү. Шогдоо дээ эдгэрөө. Өнөө чи яа нэг мэтна мэмэ тэнэ тэнэ. Нэ, энэ арай дээ. Энэ ийтээ.
Эй, юуритэ? Хой! Эцо. Утарас ямар ааш би. Тэр хилж яхи. Гүн хүн амтаа ороод ирсэн байна ой. Одоо бүр дуртай над руу ууралт өгөөч. На барик өдөрч чи толгойн тэргүүн. Мөртөө. Ээж. Яс юм сонсогдох нь уу? Таа л. Машин даа юу? Аа. Хааны ахын дүү хоол олж ийн. Одоо хоон бараа гэлцүүлчихье за. Ер нь бидний нөмөрлөх тагцтай юм гэж нэг чалга. Бид нар буруу чулга хөөгд байгаа юм шүү. Гэхдээ нүцгэн олон хонжоо сэжигтэй нэг ч гарсангүй шүү дээ. Ер нь энэ мөрлөгөө зогсоол яа тээ. Нэг бол бүр эхнээс нь энэ хэрэгийг шүүх үү? Тэжтэй. Аа. Батгай ч өөр. Аа, тийм бай, тий, тий. Гэ болно шүү. Найсд нь бол нэрэ Вьетнам засвар байна, Монгол засвар байна. Агрегат байхгүй шүү үгүй. Усаа услах. За, за, за. Одоо тэгээд маргааш өглөө. За, тэгэл аваад ирэхгүй да. Тэгэл яслаад өгөн шүү дээ. За, за, за. Окей. За. За, юу яцхэр үгүй. Ажлуу дэжгүй юу? Өш маргааш нэг хоёр машин орчих юм шүү дээ. Гутлын гүбэн зад. Тэр гэс янсал гарахыг тий. Ган сэлмэ. Ажлаа хийхгүй юм. Хөө харин хоёр машин олчлоо шүү дээ. Үндсэн ажлаа хийхгүй юм уу? Юу гэсэн үү? Бид нэр цагтаа юм уу? Засварч юм уу? Цагтаа. Тэгэд тэр сүхэйг мөрдөхгүй юм уу? Даахгүй юм уу? Чи юу хийгээд байгаа? Нэг л уцаар ярьсан хүн. Чи бид нар дээр дахиад бэлэн гом авчирсан. Наа ч өдрийн 3-аар өчнөө өдөр итгэлээ шүү дээ. Одоо болит хүн. Нэгэндээ хайртай байдх хүн. Гүч яатаж биднийг бодоод нэг аяг шүл дөхүүлж өгөлдөө. Чи сүүлүүд их өөр болсон шүү ганс хэлмээ. За юу? Чи сайн бодоорой. Автын энэ эргийг хурдан шийдээд чи ихнэр хүүхдтер гэртээ харьмаар нь штэ. Чи гар утсаа солицсон байлээ те. Уцгүйж хэвч бас зүйтсэн байх те. Өнөөдөр авсан юм чи. Сэлмэ. Чи нэг зүйлийг хэрвээс ойлгохгүй. Бид нар энд мөрдлөг хийж байгаа усууд. Энэ хэргийн явц чинь юу ч агцтай юм нэг жалга. Би тэр машин тэргэнд цагнах төгөөрөмцүүлээд ямар ч нэмэр алга өчтэй. Энэ хэргийг тааж явуулмаар. Худлаа нэг том зург ярьсан хүн. Том том багаал. Ажлаа хийх та. Зүг зүг. Та дөрөв чарын нёгийгэ голдоо зогсоож байгаа дөрвөн талаас нь хэмэлчтэй юм байна те. Би өөртөө юу ч хийхгүй ингээл гадуур дотор хувийнхаа ажлыг амжуулаад яваад байна уу? Аа? Тэгэд байна уу? Энэ юу вэ? Аа? Энэ юу вэ? Хой. Санаа зовлтгүй цацахгүй. Ахлахаа. Би бас таны хүний газарт бас нэг хэд гурван төрхтөө яваасаа. Энэ муу гурыгаа бас нэг цалингийнх нь хажуугаар нэмэлт орлоготой байгаасаа гэж утсан нь одоо буруу болсон уу? Одоо би буруу удаад байна уу? Аа? Батбатар. Галер амт. Ичко. Ичич чи.
төмөртөгөө. Түү маа! Би тэгтэй ч юм салавч өгөхгүй. Ахлаха. Арийчтэй та. Ой, та яд энэг нэг сонсоудгүй энэ. Гүй энэ амар чухал зүйл яриад нэ. Та яд энэг сонсоудгүй. Сэрц юм уу? Яасан. Чидээ түрүү хэлэхгүй байсан. Түрүү ах нар өөрсдөө л. Мэр сонсоудгүй та. Энэ өөрөө сонсоудгүй. Бастар ах үгээ задалтай байгаа. Задалтай. Гүй чирц юм уу? Сахуу руу явуулахгүй юм уу? Аа? Аа, нүүн бэлсэн юм батал гүн үү? Гүй нэг одоо уу цацаагүй. Эс та хурдлалтаа наа. Энэ бол өнөө шийдэн доошгоод хаа өглөө аквагаас хэлдэг таа. Хурдан аваач заа юу. Өс нөгөө нөгөө Брюс 30-ийн арлын дугаарыг зөкснө үү? Хойшо болдоох дээр зүр болдоох ч гэдэг яах гээд байгаа юм бэ? Аяглаад л шүү дээ. Тэр Брюс 30-ийн арлын дугаарыг би өөрөө зөк. Хаа нөгөө Ано. За юу энэ дөө? За ах нэг Брюс 30-ийн арлын дугаар зөвлөх хэрэгтэй байна. Оо цохин шлэх. Ямар ч асуудал. За би тэгэд маргааш өглөө өөр аваад гэж заая. За. За ярт. Машин арал цохгүй. Тэгэхэр цохирлуулчих л шүү дээ. Сайн байна. Ойлгомжтой. За за. Одоо ингэ л ойлгомжтой. Шууд барьцлах байх лгаа. Үгүй. Мөртөгөө. Сайн очисон байршлыг нь тогтоо. Тэгээ ярьсан бүх яриаг нь текст болгоод цаасан дээр буулга. Батбатраа батлах баримт авсаргаж мэдв. Үгүй. Маргааш өөрөө ирэх үү? Тий, өөрөө авч ир. Тэгэхээр машин авчирсныхан дараа гүйцэтгэх ажиллагаа явуул мэдв. Мэдээ гүйцэтгэе. Чи чи одоо ёсолж маслахгүй ямар болцсон юм? Сайн байна уу? Паспорт авах гэсэн. За. Та энэ дээр гараач гэж паспорт авах. Энэ тэнд паспорт. За баярлалаа. Аамаа хуйнтай шүү дээ. Тэр тийм байх зү. Сайн тархаач та. Энэ юу машин? Энэ зүхийг арлаас өгөхлээ гэсэн машин шүү дээ. Өөр авчирсан юм уу? Өөр авчирлаа. За ашгүй ашгүй. Энийг нотлох хөрөнгө тулгуурш мэдөө. Мэдлээ. Өө ахлах. Хаяа босс. Та яд нэг цаг шинэ өнгө шөл болгоё гэж болов. Яг зү. Баг бэлэн гоо бийдлэг юу яг гэдэг те? Эртхийн шөл мөлөө чанахгүй шин чи. Харин тийм ээ. Эх нэс мэрэд өгье. Оо гоё шнь. Төмөртөө. Баглах. Нээж. Төрөн бас нэг машины талаар хорондоо ярилцаад байна. Батлах баримтуудыг би бүгдийг цаасан дээр болгоцсон байна. Сайн байна. Одоо наадуулаа хураа. Хөдлөө. Оо гоё шнь. Одоо бүгдээ хөдлөө. Сүхөөг шууд баримтлах ажиллагаа явуул. Оо юу ахлах юм чинь хоол болж штэ. Хоол ич юм л та. Энэ засварын газар бас нэг хөөрхөн хүлээ авалт маяг юм ийг. Атын ши сууж ил да. Болж байгаа юм тийм. Болж ий болж нудахгүй. За, гэлцүүл гэлцүүл. За. Гэсэн шүл уучаад хөдлөө. Хөөе, танаа доош сая хоёр яз бүгд нь зогсоо гэлаа. Үнээр одоо дуусчихвол. Өглөө гэхэд яд дуусна. За, шүл. Тийм бол сайн байна. Ханара. Энэ манай гурван найз өгөхгүй. Тэгээд чаас ээж хаа машин тавьж хагаад мөргөлдүүлж чих нэг хөрхий. Хоёр дүнд газ зогцолч дөхөө. Тэгэл дэ өөрсдөө л мэдлээ. За, за. Гурвалаа штэ бараа. Та хэд одоо явах чагаа штэ тийм. Тийм тийм. Ахсараста барга цөөрөөд. Энэ сэтгэлтэй мэрэд эхэллээ шүү. Сүүлийн үеийн хөдөлгөөн нь маш их зүтгэлтэй байна. Чи юу утаад? Юу солиод байгаа чи? Цогорч байгаа хүмүүс. Миний амьдрал зүгээр ч дуугардаг. Аа, хөөх.
чамаг тэр шоролж агтаа чадна шүү. Чамаг тэр хэм бит юу баса. Намата таацаатаа гэж хэлсэн биз дээ. Тимбэ. Миний яриадс нөгөө төлөмөч хийдэн штт. За өөрчлөөрэ бид нар Вьетнамд биш монголчууд байна. Та бид нар ажилтай хандж байгаа. Тийш гарчих. Эч ээ ой. Энэ монголоор сайн ярьж байгаа зөө. Аа бас нэг мохооны юм ахцах чадсан. Гурван охин авчирцаа. Ой, тэр гурван охин ааш та. Хурдан гүүгээд ёо. Харахгүй шин юу игээд хар. Үсэй чи үсэй шин. Загш чи буруу ойлгоод. Бид нар бол төрийн цагта холдоцгоо. Аас цагтаа гээд тэмдэг мэмдэг барьцгаа. Даварцсан юм бид нар. Ирэг бол бас эвгүй байх байлаа шүү. Гайгүй. Гайгүй. Миний ара. Хамраараа л ерөөсө бертчихэд тах юм. Насны бүгсэнд нь хамаргүй хурандаа л болох юм шиг. Одоо тийг гайгүй шүү дээ. Одоо гайгүй шүү дээ. Энэ хэдийг гэсэн уралхаар хүмүүжүүлнэ. Үүрт цадлахаарай. За тэгвэл бид хоёр ингээвэл тайд өчрө олчихно үү. За. Сарансан дараад баярлаа гэхлээрээ. За бай. Та мой бороо бороо л гэдсэн. Цагаат болохоор зөвхөн ахлахтал туслаад ямар болцсон юм? Эхнээс нь аваад амжсангүй шүү дээ бро. Хуц. За ой. Одоо энэ дуулах дууныхаа яруу найргийн сайн сонсцоо юу? Эрийн хямар хавыг гайхуулсан. Ирэхэд төрийн сүлдэн цагдаа. Мохож үзээгүй цог золбоо. Монгол төрийн чимэг цагдаа. Тэгээ би цагдаг тустай би ганцаар дуулцаа. За. Гураа ий явлаа. Ихимор цави гархуса Ирхэд тури сүлдэн цагда Бэч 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 Зогсч удаа Энэ явдал бол цаагаа танда А бэч гэрэ Энэ дээхэн тал зааж шүү Тэгээ саяны ордог игнэв биш юм уу? Биш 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 энэ дээр заагаад байна. Тэгвэл энийгээр арах юм уу? Болох юм байна. Ирэх л шүү. Ирэх ирэх. Багса. Яг энэ заагаад байна. Машины чинь цөөн суулсан чинь хоёлоо юу? Хойд ямар ч хөдлөм. Машин байна да. За ганц хэлэн. Чи тийш үү? Төмөр тагаа иш. Болгоомжтой яваарай.
Энэ хэрэгч сүултээ юу болов юу ч. Тэр сүхө хэн нухсан ахав? Хэн ажиллах? Аглах. Тэр лавгаа гээд яригтаад байгаа нөхөрчөө. Сумагийн мөрж байгаа хэрэг өрчөн мөн үү? Оо. Тэгвэл энэ лавгаа сөхөрчөө юу н хооронд холбоотой юм шүү. Газилм. Тэр ярьсан яригийн бүгдийг хэргийн мэтлэл тавсах шүмдөө. Мэтлэн. Энэ аль дүрүүлээ? Чингэлтэй. Чингэлтэйгийн бүртгүүний яралт атууд. Мэтлэн үстэг. За хонгор хоёр хөөрхөн үр минь ээ. Би наакоч одоо яам олчоод шүү дээ. Тэр сүхэг алдаг нь яаж байгаа? Юу байхаа? Сүхэг ахаг алаагүй шүү дээ тэр. Аа? За зөв тоглосон юм аа тоглосон. Тэр сүхэгийн захиалгад хоёр машин хулгаалдаг хусдаг тийм үү? Үгүй, хулгаалдаг. Яа дээ? Зүгээр сүхэг ахаа авчирж ирсэн машиныг л битүүр задталдаг үргэж шүү. Яадаг аа? Задталдаг. Аа за. Хэр их хэдийг задлаа? Зөндөө олон гэж задлаа. Зөндөө олон гэж таа байхгүй шүү. Дугуураараа ажиг дугуураар мэдэн. 20-30. 20-30 аа. Хоёр төдөө тэгээ үннийг мэдүүлж шүү заа юу. Тэгээ энэ задлсан сэлгүүдэд хааж тавьчихдаг юм. Сүхэг лангуур руу аваа явчихдаг шин. Жинаакуугийн эзэн намайг би намайг авцсан юм шиг надаас бүр аймаг нэг чинь. Эндээс юу үлдсэн бэ? Аа? Юу ч байхгүй. Обуу дөрөөсөн тол болт ч байхгүй юм уу? Цоо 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 цоо. За та хоёр. Өөдөнд нэг хар албаар байгаа зөө 2 дуурын тэрийг уугаач зүгүүрэж чахаа. Задлж ба. Ямар ч зэний хэрэг нэг тийш шиг болчлоо шүү тий. Харин тэглээ юу юу. Бидний мөрдөжөөсөн хэрэг нэг талтаа шийдэгцэн. Манай хэргийн сэжигтэн болох Сүхбаатар нь бусдын гарт амиа алдсан. Эн нэргийг тухайн дүүргэн шинээр хэрэг үүсгэн мөрдөж байгаа. За ойлголоо. Автомашин эзэмшигч хохирогчийн хохирлыг хуулийн дагуу шийдвэрлээр. Мэдлэг үздэг. За танаа баг юу болж байна? Манай багийнхны мөрдөж байсан, лавгагийн хэрэгтэй холбоотой шалгагдаж байсан дуудлагын жолооч, аа бас автомашины эзэн хоёр энэ хэрэгтэй ямар ч холбоогүй болохын тогтогцсон. Харин Ахмад Барсуулдын багийнхны мөрдөж үйлсэн Сүхбаатар гихчийн этгээд лавгатай бизнесийн хамтрагч нар байсан. Энэ хоёр хамтдаа авцэлбгийн зах дээр лангу түрээсдэг байсан бөгөөд маш олон хүнийг эд хөрөнгө болон сэтгэл зүгээр нь хохироож, лангуунаас нь хөөж, нэг ёсондоо өлөөр хийдэг байсан баг. Энэ мэдээллийн дагуу бид нэр лангу түрээслэгч нараас мэдүүлэг авахад энэ хүн гарч ирсэн. Энэ хүн бол мөн адил лангу түрээслэгч Чингисийн Ган болд. 2 сарын өмнө амиа орлосон. Тэгэхээр энэ гурван хүний үхлийг хоорондоо холбоотой гэж манай багийнх үзэж байна. Одоо манай багийнхын энэ Чингисийн Ган болд гэх хүний төрсөн дүү болох Чингисийн Ган баярыг эрен сурвалжлах ажилдаа орцсон ажиллагаа явуулж байна л да. Үслэрэ. Энэ гурван үхлийг яагаад хоорондоо холбоотой гэж бодож байна? Чи нэг хөшөө дүрээ хэрэггүй юм шүү. За баярцгаа. Ахмад Барсуулт. Автомашины хэрэг илрүүлтийн талаар рапортонда сайн мэдүүлээрэй. Мэдлэг үздэг. Чиний чөлөөний асуудлын талаар ойрын хугацаанд би шийдэж өгнө. Ойлголоо. Ахлах зэрэг сумья. Энэ хэргийг цааш нь дуустал мөрдөөр мэдлэг үздэг. Чад юу яриад байгаа вэ? Юу яриад байгаа? Наа чи мараагүй шүү дээ. Яагаад байгаа юм бэ? Өөрөө цаашаа. Юу гэсэн үг яав? Хавч. Наа зэлмэ. Өргөдлөө бичиж явуулчихъя заая.
дагад хэлсэн ба. Шахлаа сайн юу болсон бэ? Яг манай бүтэлд юм бэ? Юу гэж юм? Энэ юу болж байгаа? Юу болж байгаа аслан бэ? Ямар нэг юм дугуураарай. Гэхдээ энэ автомашины хулгайч угаасаа манай хэрэг өстэй. Тэгээд тэр хүн амны хэргийг нь сумьяа дааж байгаа болохоор л материал өгсөн байхгүй. Чи бүр анханасаа тэр сумьяатай сүлбэлдсэн байсан байх тийм ээ? Сүлбэлдээгүй. Гэхдээ сүлбэлдээгүй чи юунд өөрийгөө өмөрөөд байгаа? Чи сүлбэлдсэн болоод тэр усудад манай материал байгаа өстэй. Бид нар л юм уу? Ганс хэлмээ. Очиж очиж сумьяа штэ. Ха? Баха байж байгаа. Гүлэж бүгч идвүлээ. Яагаад болов? Ой ой ой. Та нар ч үгүй яагаад байгаа юм бэ? Ой яагаад байгаа? Өтгөлж та нар бүгдэрэг намайг орхиж очижсэн юм зтэй. Тийм зтэй. Ахлаха. Та бидрийг орхиж солонгос очижсэн юм зтэй. Батбатар чи өөр тасх руу шилжихэд өргөдөл бичижсэн чи би харсан шүү. Хич нарва. Чи ихнэртэйгээ уцаар яриад ажилласаа гараад хувийн бизнес хийнэ гэж ярьж байсан биз дээ. Би тэр чинь сонссон шүү заа юу. Чи. Чи замын цагдаа руу өргөдлөө өчид өгсөн биз дээ. Би тэр чинь мэдж байгаа шүү. Юу вэ харна? Би өөр яах вэ? Ха? Ганц харин намайг наашаа гэсэн хүн тэр сумьяа. Би харнаас бодолоо юм л та. Өгсөн өргөдлөө уцаагаа тавчт юм уу гэл. Уул навч болох л тийм болно. Би нэст ямар ч хамгүй шин юм манай их нэр та мэдж байгаа шүү дээ. Наа стресстэй ажиллах байл. Бараа дараа түрк ёо гэцэхгүй. Уцаар ирж байгааг сонссон байл дээ тэнэ хурчин. Ахлаа би бас яг ч бас өөр тасгаар орчоог байгаа шүү дээ. Нөгөө газар нь бас хариу хүлээчихгүй байгаа. Та нар надад итгэдэг юм байна те. Намайг нэг явах сургаар л ийм юм хийж байгаа юм уу? Зүгээр зүгээр. Зүгээр шүү дээ. Сумигийн бактор өөр тасаг руу шилж Эмэгэ хий автроор над ямар ч хамаагүй. Яг одооноос би энэ багийг тарааж байна. Хичээрэй зөө. Хичээч. Чи ийм хөгийг хаа байхгүй юу? Хаач биш. Чи зүгээр усны үхэр.
тээзээ цахиалаад ойр хүцэнд явъя. Тийм баха. Тэгэд миний найруулахгүй чамаг үлэгэдсэн юм шин. Цаашгүй хашгүй. За нарын хувцаа талаад ирдэг амар. Хайра. Хүй хайра ямар их тэрсэн. Халин хэлтэлсэн. Оо, хүчисэн юм чи ууц юм чи. Оо, нэг юм хэлтэлээ гэсэн чи. Хинтэйг уучдээ бай чи. А? Ош. Ганцаар. Чи яг ганцаар ууч харагдаач. Чи одоо болилтоо. Байг зодуулдаг хүн шүү. Үксний гэдэг альчаад байгаа юм чи. Чисэн юм уу? Бано. Яг таагүй юм яг хуваах гэж байна. Тэгэхээр багш шиг авах шүү. Би дэсээс хийчихсэн юм байна. Энийг чи шал сухтуу ирлээ шүү дээ. Наа чи өөр хүмүүстэй уулсан бах уу? Үгүй та нартай уулзахгүй байх гадар уух юм. Дурак уу. Үнэн хоёлоо нэг таарчлаа. Юу лээ? Яагав? Миний балыг аваад өгөөг штэ. Оо, нөгөө виз мэдүүлгийн газар. За уучлаарай өгш. Одоо бал аваад өгөө. Яах яах, зүгээр. Тизээ захиалаад нислээ. Оо, харин тий. Бичиг баримтаа цуглуулад одоо л нэг болох гэж байна. Хүлээгээл сууж байна. Бас их явдалтай байт юм а тий. Явдалтай. Солонгос дуудах уу? Удаа ихсэн бодолтой байна. Монголд амьдрах хэцүү шүү дээ. Харин л юм яас. Чанга. Баруун гарын хаан буулгах хавцаа Монгол бичгийн шивээстэй байна. Чи ч ус Монгол хүн тэгээд Монгол бичгтэйгээ дурсаж санах юмтай. Оо энэ яг төв тарин юм байна. За з миний хэлж болчлаа. Сайн байна уу? Чингис хоогтой гам байр. За уртлихаа гал. Оо. Энэ дараа энэ хоёрыг ийм болгоно шүү дээ. Оо, сайн уу татрах. Сайн байна уу? Оо, тайлсах. Сайн аа. Юу таа? Тай. Тажиг үстэ. Тажиг аа. Энэ юу хүмүүс юм? Хоёр дүү нь Вьетнам оруулж ирсэн шүү дээ. Оо. Оо. Сайн байна уу? Син чао. Амбе, амбе. Ахиу чао. Оо, димиш хаа. Раас тойр аяга солиог байсан юм аа. Та эдг хараад байсан чи харин Вьетнам чи ашигтай байв лээ шүү дээ. Өө төрөх. Ах нь шарам тарагдаг бай. Чи энд юу хийж байгаа юм? Өглөө ари. Өмнөө асууж орчихсан. Хоёр дайр завгүй ахч дуудаад тахаас. Гадуур аймар ачлаа. Одоо үс явах чи лөө би. Энд юу гахт шалт гэдэг юм бэ? За захны явлаа шүү дээ. За бай. За бай. Амжилт.
утаа гор энэ дэсэн юм уу? Гурваа. Та гурвч гэсэн над чи хуучнаа дурсах гэж ирсэн биз дээ. Би та нар хүүгэр байж чадахгүй юм байлээ. Гэхдээ намайг уучлаарай. Бид нар одоо энэ Чингисийн гам бол гэж хүний төрсөн дүү болох Чингисийн гам баярыг хайх ажилд орсон ажиллагаа явуулж байна л да. Ой, ой, ахлах залгаж байна. Байна ахлаа. Төмөр тугаа. Миний байга газар яралтай хэр. За, бид нар чи бөөнөр цугэлсэн байж гэн. Төмөр тугаа намайг сос. Таны гаргаж өгөхөд компрессор хогоо байж гэн. Агсны бот руу явахдаа штэ таныг 150 алга дэрэг дагна. Үгүй ээ, ээч гоё юм л гээд. Чинээр надад хуцаа төмөр тоогоо. Төмөр тоо. Бано. Бано. Үш. Яг хасаа миний байгаад хүч хуцаа тасч. Гэсэн юм. Халуун хаан үнэ сонин биш. Өчтөлт хөдлөх. Очих оч. Чингисийн гам байх мөн үү? Танаах Чингисийн гам болтой хэрэгтэй холбоотой мэдүүлэг танаас авахгүйсэн. Би саяхан мэдүүлэг өгсөн шүү дээ. Уу нэмж тодруулах зүйл байгаа байхгүй юу? Та дахиад маргааш 12 цагаас хэлт дээр өрөдөр цай. За тэгээ тэгээ яваад оч. За тэгвэл маргааш уулзъя. Тэгээ. За баяртай. Thank you.
Юу бас эхнээс нь ярих уу? Лавгаас хүү хоёр миний ахын амьдралыг сүрүүлсэн. За, одоо өнөөдөр үсгтээ тийм лангуу гэж одоо битүүмжилж авч дээ заяа. Энэ бараа таварыг хурдан бүртгээд авчих заяа лавгаа. Ах та нэг жоохон хугацаа хэчилдэг. Би чамд бүтэн жил хүлээлээ. Ойлгож байна уу? Би чамд бүхлөтэн хоёр өрөө байраа хүртэл өгөө үст. Тэр чинь чиний зээлсэн мөнгөний чинь хүүнд нь миний нэр дээр шилжсэн ойлгож байна уу? Одоо үлдсэн мөнгөнд нь энэ үлдсэн бараа таварыг чинь оруулаад ч хүрхгүй байна. Гарах дарыг нь үнийг хурдан оруул заяа. Гялзуул тавгаа. Лавгаас хүү хоёр зохион байгуулалтаагаар миний ахын бүх зүйлийг булааж авсан. Барь шилдэ. Тавга юу болоод байна? Сүхвэ. Хөөе. Үлдсэн мөнгө төргөө хоёр хөөе. Яалт өгөөдөх заяа юу? Тэг чи яриараа. Ах маань энэс болж сэтгэл санаа гаргаж архинд ороод хэцтэн өөрийгөө шатааж амьалцсан. Гэхдээ би лавгаг анхаалах зориггүй байсан. Хүнээс хямдхан машин худалдаж аваад лавгагийн зогцыг багажнт нэгээд дуудлагын жолооч дуудаад өгөө явуулцсан. Харин сүхүүгийн хувьд би энэ бүхнийг албаар байсан. Үгүй яглах. Сэн. Ингэ ч жүрж болж байгаа юм даа. Биш хаана үлээ? Шахны үзэл та төхөө. Болооч. Ая готнес өрөө. Би хараа харж байгаа. Одоо тэгэл ер нь би энэ гайг үстэй. Гайг гайг. Энэ гайг өгөх юм гараад ирсэн шүү дээ. За болж болж. Хурандаа тэрсэн мэл үү? Өрөөл урах уу? Энэс хэрэг өлөцсөн аа. Дөнгөс өлөцлөө. Маш ороод ирээ. Та одоо ингээд яваад байна сайхан. Хэтрийн дэглэв юм байна. Боох хаалтаа сайн хэлчих юм. Олоо нэг хэвтлээ шүү дээ. Одоо босчих л доо. Оо, гайгүй та. Хайгу, за ажилд ажгүй. Ажгүй. Хэрэгээ өглөө шүү дээ. Харин тийм байна. Барсаа наа би утахгүй байсан юм. Яагаад ирсэн? Ажил их шүү дээ. Ажлаа хийл та. За, за. Танаа багийнхын нэрээ баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа. Чамд маш их баярлалаа гш. Зүгээр шүү. Зэрэг баяр хүргэе. Баярлалаа. Баяр хүргэе. Баярлалаа. Сумия. Та хоёр гараараа бодох хэрэгтэй. Устин гоо. Өгтөч үүгсэн. Өгөөд дөрөндөө. Таны тушаадаар Ахмад Барсуулд ирлээ. Шинэ хүрээний шүтэн хамт дуурай. Одоо минь хүү
чөлөөг авах. Цагаан юм шиг. Хулгайч хүү байсан